Ямар нөө бол шинэ оны минь түргээ. 2020 он, 2020 гэдэг сайхан он гарч байна. Тоо нэг таалагдаад байна. Ажил мэнд сайхан болох байхаа гэж баяртай байна. Наадах чинь ажиллаж байна уу? Ажиллаж байгаа шүү дээ. Хөрүүжингээ бүүдэлж Хүүж байгаа хөрүүж өвгөн намайг хий баахан яриулж Зүгээр ярьж байгаа. За. Би ховлно. Энэ аянга төхөөрөмжн дээрээ бодёлсэн шүү. Би одоо үл итгэлтэй. Дайх шалгаж хяналт орж охгүй. Төхөөрөмжн үе үе мартна. Асаахаа мартаж бах уудлаа ярьсан. Тэгснэ хүүе дахиад тэгнээс нь ажиллаа буруу хийчих гэж хэлээ. Им хөөхтэй явж байгаа. За, энэ хурц чинь яахаар ирэв? А өрсөд мэн одоо подкастт оролцохоор ирлээ. Гэр бүлийн хоёр байна. Гэтэл их онцгой тохиолдолд гэр бүлийн хоёр байна. Би сонсоод байсан чинь нөхөр нь огт дуугардаг. Эхнэр нь маш их жалчаа. Ийм хоёр хүн суусан байна. Тэгэд одоо үйл явдлуудыг сонсохлоор маш инэгдэттэй. Нэг газар ажилд орчоод тэгэд хоорондоо таардгүй байсан гинэ. А гэтэл одоо нөхөр нь огт уурахгүй болохоор эхнэр нь ингэж бодоод за тэр үед эхнэр нөхөр болоо. Миний хэлсэн зүйлийг эсэргүүцээд дуурахгүй байх гэж өчсөөр гад аваа суцсан байна. Тэгээд бас ажил хийдгүү чи юм уу ямар нэгэн байдлаар бас дээш нь матдаг байсан гэдэг. Тэгтэл нөхөр нь энэ намайг матсан юм чин гэж байгаа маш том арга хэмжээ аваад эхнэрээ олгоос уцсан. Ич өөртөө үлгэрүү эсвэл сонь тохиолдол хэцүү бүдүүдэл хийсэн байна. Хөвгөөний талаас яасан гэхээр гэр бүлийн хүн намайгаа матлаа гэд тийм үү дотоод асуудлаа төмөнд зарлаж хөвшиг дэлгэж байгаа хүүхэн болгож арга хэмжээ байсан ба шүү дээ. Тэгэхгүй тийм үү дээ матаад ахаарч байна одоо. Өөр одоо тийм үү гэр бүлийн хэрүүл болгож тухайн асуудлыг тийм үү ажлын талбараас гаргахаас өөр ямар ч арга хэмжээ авмаар юм. Өөрөө ажиллаа хайж явах уу? Өнөө хүүхнийг ажиллаас нь гаргах уу гэдэг их хүмүүс нэг юм төгөөмөл бодол бодох байх. Гэтэл маш өөр мөцөөр сэтгэж гэр бүлийн хэрүүлвэлгөө намайг матлаа гэж наадах чинь ихнэр ашаа гаргаж байгаа ингэж ноёндоо мэдүүлдэг болгож арга хэмжээ авсан байна. Гэтэл энэ тохиолдолд энэ хоёр гэрлэг байсан байгаа байхгүй юу? Тэгэнгүүтээ ямар ч хэсэн аа суцсан байгаа хөөе. Сонь байгаа ч. Харин тийм матад болохоо байгаар гэр бүлийн хэрүүл болгож ажилласаа гармааргүй энэ хүүхнийг ажилласаа нь гаргамааргүй байсан учраас цэвэрхэн нүдэл хийсэн байна. Юу ямар айхтар нүдэл вэ? Тэгээд дараа нь одоо нээс нөхт нь болохоор хин нь хнийг аав суусан нь гайхад байна гинэ. За жинк явдлыг эддээсэн л асуу юу та. Би нэг шин төгсж ирсэн шинхэн тийм ажилд орсон. Өндөртэй зүсгэлж их байсан. Тэгээд бас их амгалан байлоо. Шин ажилч гэдэг чинь тэгэлж ирсэн. Өөрөг даалгаврыг тэр доор нь шуурхаа биелүүлэх гэж одоо маш их яарцсан юм шиг л ингэ байдаг. Тэгээд л бошуухан юм аа хийлгэчих гээл санаанда. Ян зүрийн шаардлага тайтгэл хэлээ. Заач байхгүй өгөө ч авахгүй яг чимээгүй байгаад тахаар миний эсрэг үтчихээн л гэж ойлгоод байдгаасан. Заач гихгүй өгөө ч гихгүй байгаа. Чи дуугаагаад тахаар чи хэцээ үсттэй. Бүр нөгөө гахаа хариулсан ууро баар гэдэг шиг л яах гээд чагаа мэдгэдэхгүй байгаа чи хэцээ үсттэй. Манай залуу яса харахаар манараад байдсан юм уу? Харахаар нөгөө нэг дурсан хүн ичнэ гэдэг шиг манраад байсан юм уу та? Яг тийм байх. Яг тэгвэл энэ бас учиртайсан байгаа хөө. Бах байхдаа энэ бүсгүй өрн зураг авахулж ирсэн гинэ. Тэгсэн чинь тэр үед л олоод тарцсан. Тэгтээ одоо цаг нуулаа хөмч ингээд арай гуугааг явцсан гэж. Би нэг танихгүй байж. Тэгэхээр энэ ч одоо тэнгэрийн таалал уу нөгөө заяаны хань гэж ч нүү. Арай мэдэхгүй. Нэг сони юм болсон. За өөрөөсөө яриад. Тэр яах вэ? Яг нэг тэрийн тавчрын тэнд нэг 90 донд ч нэг нөгөө тэргүүн гэдэг юм зардаг байсан. Тэндээс оч тэрийг авч иддэг байсан. Тэгээд тэнд нэг удаа явж хахад нэг хажуугар нэг 2 3 охин зөрсөн санагддаг. Тэгэхэд
гинт яагаад чинь санаа нэргэж хамаар санагдаад гарсан. А цаг нь болоогүй юм байна гэдээ өөртөө хэлчихээ явах шиг бас. Би одоо юу ярьчихаа өөрөө ч гайхаад тэгэд явж исэн. Чи харин торгон мэдрэмжтэй залуу юу? Тэгээ яг хоо заяаны хайнаа товлоод байсан юм шүү дээ. Уучрах цаг болоогүй байна. Одоо та аралдахгүй шүү гэдээ юм утсан байна. Яалтачгүй заяаны хосууд юм байна да. Сүүлд дараа нөгөө альбомоо үзэл зураг харуулчихсан чи харин таарчаад энэ штэ чи нөгөө явж исэн гэж яриад байгаа чи би яриад байгаа. Чи тэр үед байхчгүй байсан шүү дээ. Ингээд хамаа харсан юм аа гэдэг. Яг хоо тэгээд нэг ажлын газар очиад яг би ихэлд орсон байсан. Дараа нь манай он орсон. Тэгэхэд яг ихэндээ бол нөгөө тэрийгэч өөрөөс мэддэг ажлын талаар л хоорондоо зөрчилддөг байсан л да. Нэг нэгнийхээ ажлыг ойлгохгүй. Яг би зүгээр хийгээд байдаг. Намайг дуугаа хийгээд ахаар үгэнд орохгүй үүрэг даруул биелүүлэхгүй байл гэж боддог байсан шүү дээ. Ер нь бол. Бай чи дуугаа хийхээс гадна өвдөөс нь харахаар дуугарч чадахгүй манардаг байсан. Аа, одоох чирийн ойлголоо. Нөгөө таны ярьж өгсөн онолч хөрчөгдөг төр нь би гайхсан байхгүй. Дуу хүнтэй хизэж битгий суугсан чи энэ хүн суучаад тэгчихэд би одоо нөгөө дуу хүний чинь дуурагдаг болсон байхгүй гэдэг ингээд байгаа байхгүй. Манай гадуур дурлаасаа болоод дуугүй болсон байна. Дурлаасаа болоод дуугүй болох үед байлгүй яа гэдэг. Наа тийм бэ тэгвэл. Тийм бэ дээ. Өөрөөс сэтгэлтэй бүсгүй нордон ингээд хөдлөөд байхаар чинь юуч гэж хэлэх юм бэлээ. Хамгийн сайхан үгээ бодоод бодоод толгоо хоосрох үе байдгүй яа гэдэг. Чи ямар хөө дөө нэг ядчихад өөрөө сэтгэлтэй нэг талын сэтгэлтэй болж гсэн. Нөгөөдх нь мдэггүй байгаа шүү дээ. Тэгээд яа тэгээ ажил төрөл ажил төрөл гэдээ урд нь ингээд хөдлөөд байхаар чинь чи ямар хөөх юм гэж хэлтэй биш. Их хэцүү байсан ба. Ажлын үг огт орж ирэх. Ажлын үг огт орж ирэхгүй шүү дээ. Тийм бэтте. Ажлаа хордон хий, энийг хий, тэдийг хийгээд нөгөөх нь аминд ажлаа хийх гээд урд нь ингээд үзэгдээд байгаа шүү дээ. Ажлаа алмараад хараад тэхэр байна уу? Ажил бодогд нь байхгүй. Бүх өө тарих толгоогоор нөгөө сэтгэлийн үг ундраад хөөрхнөө гэд дуудалтай байш. Тийм бэтте. Тийм. Цэцэг минь жимс минь гэлтэй биш. Ажил яри гэхээр тэр чинь нэг ар мухар тарихны хойх руу шидэгдсэн байгаа юм. Ястаа үг хэлэх үү орон зайгүй болоод зүгээр амаа хавихаа байж гисэн дээр болох байлгүй дээ. Би нэг муудалцчаад би ч бас их шадрын зантаа тэгэл хэлэх үгээ шулуу хайлчдаг. Бас их ширүүн штээр нь гадна байж байгаа байдал нь их ширүүнд хийс хөдлж байгаа нэр ширүүн харагддаг хүмүүс хэлж ярьж байгаа нь ч бас жоохон захирангуй айстаа ч юм уу нэг хүмүүс тэгээд идэв. Би өөрөө мэддэг байхгүй тэрийгэ. Чи юм хэлэхээрээ нэг захирангуй айстаа ингэ ярьчаад ийн гэдэг. Аа, айлын гард шиг айстаа байна. Тэгээд ярьчаад ийн гэдэг. Тэгээд би өөрөө тэрийгэ мэддэг. Угын зөвөр л юрдийн сайхан ярьж байгаа нь тэр. Тэгээ яха хүмүүс тэгээд итгэсэн. Тэгсэн чи харин бит өөр сүулдэ бүр амар мудалцаад бүр яах вэ гэд би бүр арга бараад ингээд яачихсан. Тэгэд уурлаад бүр дуурхаа болчихлоо. Ажилч өхгөө байж яар шиг өөрөө битэн эцэг. Хайчаад бүр тоохоо байлаа. Юурээс харьцахгүй л байхгүй юу. Тэгэл ингээд яасан чинь өөрөө эхэлж энэ санаачлах гаргасан юм а. Юм үзье гэлээ. Мэдээд баяр ажлаар талимдуулж нүдний дэргэд гүйж ирээд байсан бүсгүй чи гинт алга болчоор нь чамааг яаж байгааг мэдэхгүй шүү дуралцсан юм чинь. Тэгэд өгүүл нь үдтэй. Нөгөө чинь яагаад ажилласан чи юм үзье гэдэг. Юм үзье. Тийм. Амар амтд үдцсэн биш үү? Ууч авчихсан яваад байгаа. Тэгэ нэг амар би дотор бацахгүй. За уучлалтгүй гуйж юм үзүүлэх гэж байгаа юм байна. Тэр чинь концерт их үздэг байсан, кино үздэг. Концерт голд бол үздэг байсан. Концертний плейд интер авчаад. Тэгэл ерөөс анхны удаагаа бол тэгэл үцгөөхээр нь заа заа уучлалтгүй үзүүлэх гэж байгаа юм байна. Тэгэж үцгэлэх юм тийм үү тийм мэдрэмжгүй чанар арай хэтэрхий. Юу үгүй багтай.
юм үзүүлсээр л яваа байна доо. Тэгээд концерт үзсэндээ анхны удаа концерт үзчихэл концерт гадуур юм үзэх бас зөвөр юм байна. Концерт энэ төр үзээ явах чинь ингээд дотроо бадцсан. Айтайхан л байжсэн. Тэгээд тэгсэн чинь байж байгаа л билет авчирдаг болсон. Байж байгаа л янз бүрийн тим тоглолт болох гэна гэхэл билет аваад ирдэг болсон юм. Тэгээд арахгүй шүү дээ. Өдөж урд нь өдөгдөхгүй юм чинь очиж өөрөө хайх харахгүй болохоо байж байгаа юм чи. Тийм бэ дээ. Тийм бэ. Тэгэд нөгөө юм үзэх чи тэр юм нь гараад өдөг өөрөө өөрөө нь үзэл суугаад байсан байх. Тийм. Тийм бэ. Тэгээд гүүхэн бол тэг мэдрэмжгүй загнаад юм ийн үзээд байгаа. Тийм бэ. Залуу болохоор дэрэгд нь өөрийгөө үзэл суугаад байсан байх. Тэгсэн байна, тэгсэн байна. Өөрөө үзэгдэж нэг хэрүүл урвал хийж урд хүүж ирэхэд болцсон юм шиг. Үзэгдэхэ байчихаар нь өөрөө очиж үздэг болсон байх. Тийм байна. Тогтвортой ойлгохгүй нэг. Тий, тэргийг ойлгохгүй энэ мэдрэмжгүй юм ихтэй байна. Тэгээ одоо юм үзүүлсэн байх шүү дээ. Эхнэр болгож үзүүлсэн байна. Ээж болгож үзүүлсэн байна. Амжилттай л үзүүлж яваа юм байна. Тэгэхээр заяаны хань гэдэг чинь тэгэхээр цанаас зурцсан байна гэсэн үг үү? Тэр чи одоо яасан байна гэсэн үг үү? Жохон багтаа ингээ харсан байна шүү дээ. Тэгээд дурлцсан. Тэр дурлалынхаа сэтгэд маш одоо үнчээс гэсэн. Тэрийг дурлал шиг мэдрэмж гэж хэд хэцүү юм аа. Зүгээр энэ болох ёстой гэдгээ мэдчихийдик. А өөрийн одоо зүн совин гэсэн. Тийм зүн совин. Би хилээд байдаг шинэ. Хүн өөрийн зүн совингаа алдсан учраас л сонголтоо буруу хийдэг гэж. Тэгээ тэр нэг зүн сорн хайрцангүй идвэхтэй хүмүүс бол а энтэй би амьдралаа тэмүү авч явбал хамгийн тохиромжтой гэдгээ мэдэрдэг. Тэгээд бүр уучрах хугацаа ха тийм үү яаж амьдрахач таамаглалдаг тэр нөгөө хүний дотоод дууслаг шинж чанар байхгүй. Гэхдээ байгалийн өгөгдсөн биелэг шинж чанар. Тийм биш үү. Өөрөөр хэлбэл энэ хорвоо дээр өөр нөгөө өөрийн гэр бүлээс бусаад бүхий л эмхөөстөн дээр боломж байгаа шүү дээ. Гэхдээ тэр боломж дээр илүү наривчлал хийгээд миний амьдралд миний хэмтэй таацах хүмүн гэдгийг мэдэрдэг тэр долгио нэ чи. Заяаны хагаа таних гэдэг байна. Өөрөө зүг барьж авсан юм байна. Гэр цацарч байсан байх нь энэ охин ус. Айдагч. Ойлголоо. Өөрөө хэлвэл цагаа яаж мэдээд байна? Хүн болоогүй энэ төр хэвчээ. Цаг нь болоогүй байна гэдэг. Бас тэр мэдрэмж нь. Тэгээ нөгөө долгио хүчтэй болож боловсрох үеч байгаа шүү дээ. Жоох юм чин боловсраагүй гэхдээ зөв долгио явж байгаа. За хөхн ургаж үүцэгдээ. Цаг хугацаа бодоло. Тийм. Тийм байна. Бас насны зүр хэдэг. Ойлцоо шүү. Ойлцоо. Би нэгтөө. Ахтар юм аа, ахтар. Тэгээд нөгөө хүний нөгөө нэг биеийн өөрийн долгио байдаг тийм үү? Тэнтэй таацах өрөөл нөгөө эсрэг хүчний долгио. Энэ хоёрын эвчлдэг шин чанарыг мэдэрдэг хүмүүсийг заяаны хань олдог хүмүүс гэдэг юм. Тэгэхээр нөгөө нэг хоёр долгио, хоёр хим ижилсэж, тийм үү? Аашсан, одоо сонирхол хичнээн өөр байсан ч гэсэн энэ нөгөө бие биенийг эрчим биеэр мэдэрдэг хүмүүсээ чинь заяаны хань гэдэг байхгүй юу? Аа. Тэр чинь тэгээд хичнээн өөр сонирхолтой, хичнээн өөр гэр бүлтэй ч гэсэн дотоод бодол ухамсараараа хим ижилтэй учраас нэгдээд байдаг. Зөрчлүүд өөр алга болоод байдаг. Тэгээд энэ хоёр чинь тэр банкны хамт явдаг байхгүй юу? Үргэлж хамт явна. Тэгээд хамт та хожигдоол хамт та ирнэ. Тэрнтэй би гайхаад байдаг. Яг нэг нь яарлаад ингээд төрүүлээ чирээд ирж байна. Ижилхэн долгоо нэг юм чи ижилхэн алдаатай байж таарах. Наадах чинь юм л хариулчих гэж. Би дандаа тэгдэхгүй та хоёр цагтаа яагаад ирдгүү? Яагаад ингэж хилдэггүй юм гэдэг юм хоёр асуудлыг банк тавьдаг энэ олон жилтэй байх. Би хоёр зөвхөн яг би нэг нөхдөг гэжэлд би утд шүү дээ. Яа тэгэхээр би болохоор за хөсөгний дугуугаар бодё. Хойд хоёр дугууны химижил биз? Аха. Урд хоёр дугууны химижил биз? Тэгвэл урд хойд хоёр дугууны хим өөр биз? Өөр тий. Тэгээ дугуй дугуйгаа олно гэдэг чинь бас байршилаа нарийн олно гэсэн.
ойлгож байна. Хичнээн ижилхэн ч гэсэн уртлын дугуй бол хэцүү. Бүр ялангуяа өөрийн талын уртлын дугуй бүр хэцүү. Гэдэг шиг. Ойлгоно. Тэгэхээр хим ижилсгээр чинь бүх юм. Яг нэг өөр өөрийн баруун зүүн гэсэн орон зай байгаа ч гэсэн эргэх, хөдлөх, явцах, тэнцвэрж их орон зай нэг ижилхэн. Ойлгоно. Би болохоор яг яд гэхгүй юу? Манай гэрч ч одоо тэ олуулаач болоо тэр юм аа. Ер нь миний ажил амар их байдаг байхгүй юу? Тэгээ жоохон жоохон ингээд бүх юмыг л жоохон жоохон гэлс гэлс амжууллал ингээд нэг нь ч хайчихгүй юмсан гэдэг. Тэгээд чи олуулаа юм бодож ямар айлын ганц чигээ штэ. Би нөгөө айлын ганц охин штэ. Аа, тус гэж. Би энэ ашиг айлын ганц гэж боддог байхгүй юу? Төрмөгий, захирах дуртай тийм юм юмны толгойд байдаг тийм юмны замтай болохоор буурлуудын хайртай ирэх охин байсан. Хинт чамаагүй л ингээл. Гэхдээ аав ээжтэй эрхэлж өсөөгүй яг нөө буурлууд дээр эрхэлж өссөн. Ерөөсөн хамаатны чи тэр нутгийн буурлууд бол надад аюу сайн. Тэг яа тэгдэг байсан би ерөөсөн ойлгохгүй. Энэ мундаг хүн болно гэл дандаа тэгдэг. Дандаа тэгж ярьдаг. Аюу бэлгэдэлтэй гоё. Энэ мундаг хүн болно гэл. Тэгэл миний хайртай охин. Бүр хичнээн харамж тийм хатуу яхираараа дуудуулсан тийм эмээнэр байгаа штэ. Бид нар чи хөвшний ээжлэг ярд. Эмээнэр болохоор нэг автрандаа нуусан чихрээ гаргаал надаа өгнө. Тэр хүүхдүүд дөхгүй. Тэ бүр энэ мундаг хүн болно гэж дандаа хэлдэг. Тэр айгүй гоё надаа. Тэ хөрхий юу яасан л та. Би энэ оюутан болоод энэ хотод ярьж хат. Тэр хөвчөл мань өнгөрсөн нэг нэгээр өнгөрсөөр хат. Одоо ингэ эргээд очиход бас жоохон тэмэрхүүлээд. Гэхдээ тэр бодлыг ингээд ботхоор л би амар гоё яадаг. Тийм. Тэгээд яг тэр бас тэр югаараа тэгт юм уу? Хүмүүс яг тэгээд тэгт юм аа. Би яг ингээд өөрөөр байх сонирхолтой. Тэгээд манад өнөр дандаа эрэхтэй. Эрэхтэй хүмүүсийн донд өсгөрөө нөгөө нэг иршүүд үзэлчл үзэлчл зодчихвол аян байхгүй. Болчт юм уу? Эсвэл ер нь жоохон юу л та эрэхтэй байт юм уу? Би ер нь жоохон ингэдэ өөрийнхөө сансныг л хийхгүй бол санаа амардгүй. Сансныг л хийхгүй бол тэгээд хүмүүс захирангуул байна л гэж яриад тийм. Захирангуу гэхээс илүү айлын ганц шиг аа штэ. Айлын ганц өгөөд чи нөгөө бүх хэрэгцээ нь хангагдаж бүхний анхаарлын төвд байж байгаад нийлэн танхилж уусан та болсон байдаг шүү дээ. Яг тийм ааш гаргаад байдаг байхгүй. Ааха, ер нь бол юу яд гэсэн. Манай хамаатны ах дүүнэрийн аав ээж бүхэн тэр үед л баг орсоос ямар л гоё палаж байв, тэрийг надад авчирч өгдөг. Ямар л гоё юм байна, ерөөсөө л зорж авчирч өгдөг. Тэгэхээр айлын ганц байгаа үед тийм нөгөө аав нь гэснээр дандаа авч чаддаг. Тийм байсан байхгүй. Тэгээд тэр бас миний нэг тийм занд нөлөөлсөн баг. Тэр чинь харин чиний зам байна. Бостон цогт нөө олонх тийм үү ижилдүү шинч чанарууд байсан учраас онцгой ганц охин гээд тийм үү бүгд их анхаарал хайраа дэвсчихсэн байх нь шүү. Тийм. Тэгэл төрөмгөө давлахуу зам тань бай. Тэгээ миний өмнө энэ дуурсангүй гээд дуурах үн төлөө тийм үү. Сүхт нэг ав суугаад. Миний хэл болно гэсэн биз тээ. Тийм бай. Тэгээ за энэ ханы тухай айгүйх тийм сонь сонь юм дээ гэдэг л доо. За энэ хань замдэрч гэж бас зарим нь ярьдаг. Нэр нь замдэр нь байсан биз дээ. Явж исэн чинь зураг авахгүй зөхтүүдийг харсан гэдэг чинь нэр замдэр нь байсан тийм ээ. Тийм билээ. Үнэн байна. Тэр бид нарыг тэр яажсэн юм л та. Тэр үед нэг 3 охин нэг найз энэ доо очиад бид хэд нэг дуу сансаа бүжгэлээ жоохон бүжгэнж агаад тэгээ нэг тэр чинь баг хичээл харч илүү нэг амралт болох гэсэн санагч. Тэгээ тэнд бас нэг хөдөөнөөс айраг ирсэн гээд айраг майраг амсч үзээд уугаал тэр үедээ. Тэгээ гараад иржээ бужигнаал гэрээдээ явах гал бүгдээрээ гараад иржсэн чинь нэг зурагч өдөөс тасч ирсэн ээ. Яг тэврийн төвчний тэнд зурагч нь тасч ирсэн. Октодод зургаа даруулах уу гэдэг чинь. Тэгэхээр яха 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 хэрэггүй мөнгө алах гэдэг амир бүгдээрээ тийсэн байхгүй. Тэгсэн чи ямар хөөрхөн огтд ахын өнгөө дараад өгье зург ин гэд тийсэн. Тэгэхээр за за өнгөө юм чи тэгвэл даруул чи гэж зургаа даруулсан. Тэр зург нь одоо тэгээ дурсгал болоод хэлчих. Тэгээд бас сонь тохиол тэр хүн ч гэсэн зурагч ч гэсэн тэгээд яа тэг зургийг гарч өгөх гэдээсэн. Сонь байгаа байхгүй тий. Нөгөө за энэ ханд чин харуулах гэд тэнд нь юу хийсэн биш та. Баримтчулсан биш. Баримтчуллаа тэгээд сат тулсан байна да. Сат тулсан л ахт тий.
Тэгээ нэг 2 3 учрыг хартаал байна. Наад зураг нь дээрч байна. Тийм үү? Нөгөө нэг хүргэн талын чинь онгод дэвцүүдийн хийсэн явуулга уу хүргэний өөрийнх нь хийсэн явуулга уу гэж. Тийм байгаа үү? Тийм. Юм үзүүлдэг хүн чинь тиймэрхүү юм бодсон шүү дээ. Оо, яг үнэ. Тийм байх, тийм байх. Сонирхолтой юм байна. Тэгэхээр чи яг ер нь бол зааны амтайгаа яг учрахуд л гоё л юм байна. Масан турштаа тэгэхэд би нөх химэн дижилсэд те. Тэгээд явна гэдэг тэлэр. Одоо энэ үүлийн үр биш болохоор илүү сайхан амтдаг гэсэн үг бичсэн те. А хэрвээ бид нар бас нэг үүлийн үрээр таарсан гэрнэ ихтер нөхөр болсон хүмүүстээ бас уулзчихсан. Тэрний тохиолдлыг сонсохлоор бас сонирхолтой байсан байхгүй. Үлэн үрээр гэдэг тэлэр тэр орч нь гээд бас таарамж муутай тгсэн хэрнэ их сонирм. Нуу догтлж байгаа ирж байгаа тэр нэг тоо ирж ин би нэг химиг мэдрээд гэрүүл болж байгаа. Тэр хоёр анхныхаа би нэг мэдэрсэн химээ буруугаар ойлгосон битэг тийм ээ. Одоо дурлцлаа гэж ойлгоод ч юм уу гэж. Ямар нэгэн тийм тохиолдлын тийм биэндээ ялгардаг хим байдаг юм байна. Тэрнийг одоо мэдэрч байгаа нь тийм сонирх хүлээж авдаг юм байна гэж бодсон.